За энэ Хүрээлэнбай орчны энэ хүүхэд хамгаалал за тэр дотроо бол энэ дэд бүтц одоо цахим орчин гэр бүлийн орчны боловсролын орчны гэдэг энэ хүүхэд хамгааллын бүхий л асуудал бол хүүхдэд ээлтэй хүүхдийн эсрэг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлсэн байх ёстой гэдгийг бол хүн бүр бүгдээрээ л одоо энд мэдж байгаа. Гэтэл энэ арчлан тогтолцоонд шилжснээс хойш өнөөдөр одоо хүүхдэд ээлтэй орчныг бүрдүүлж чадаагүй гэдгийг та бүгд болол өнөөгийн одоо энэ нөхцөл байдлаас бол үндсэндээ харж байгаа баха. Хүүхдийн одоо бараг ээлтэй гэхээсээ илүү хатуу үгээр хэлэх юм бол хүүхдийн эсрэг тийм ээ одоо ийм ээлгүй ийм одоо нийгэм биднэрт амьдарч байна гэсэн одоо өнөөдрийн одоо энэ цаг үе бас ингээд биднэрт харуулж байна. За өнөөдөр энэ манай нийгэмд ер нь болонтой гүшүүний бас хилээд байгаа тэр үжирсэн одоо энэ ядуурл ажилгүйдэл энэ хүүхдийн нуруунд дээр бол үнэхээр дарамт үзүүлж байна. Эн дээр бол цогц бодлого арга хэмжээ авах ёстой. Энэ боловсролын ялгаатай орчин, нөхцөл байдал, за үе тэнгийнхний ялгарлан гадуурлал, за хүү гадуурхалт. За мөн одоо энэ ээлгүй одоо орчин, энэ дид бүтц дотор одоо хүүхдийн амьдарч байгаа нөхцөл байдал, энэ хүчирхийлэл, айдас, одоо ганцаардал, хүүхдийн өвчин гэдэг. Ингээд маш их олон одоо хүүхдийн аюулгүй байдалд нөлөөлж байгаа гэдгийг одоо асуудлыг цогцоор нь бид нар ойлгож энэ арга хэмжээг бол авах цаг үе нь бол аль хэдийн болсон. Тэгээ өнөөдөр энэ гинт хэрэгс уршил сэргийлэх ажлын одоо төсвийн төлөвлөлт ер нь хангалтгүй байгаа гэдгийг бол энэ ашиглалтад ч одоо бас ямар одоо байгааг бол илтгэж байгаа л да. Тэгээ миний бодлоор энэ миний ойлгосноор энэ авилгалын эсрэг гинт хэргийн улмаас төрд учирсан хохирлын одоо иргэн төлөлт хоёр их нэгдэж гэж бол миний хувьд ойлгосон. Тэгвэл үнэхээр энэ төсөв нь хүрэлцэхгүй байгаа бол энэ одоо төрд учирсан хохирлын төлбөрийг хүүхдийн төлөө одоо зарцуулах ёстой шүү. Энэ дээр бол би хууль зүйн яам одоо инхайр сайд замун одоо булган туяа сайд бол бас хамтраад энэ шийдлээ гаргах одоо боломжтой гэж бол харагдаж байгаа. Төсвийн төслөөс харахад энэ авилгалын эсрэг гэмт хэрэгт гэмт хэргийн улмаас төрд учирсан хохирлын иргэн төлөлт ч байдаг юм уу? Эсвэл одоо энэ хэрэг зурчлын торгуул шийтгэлийн орлого ерөөсөн ер нь одоо жилд ер нь хэр байдаг юм бэ? Энэ төсвийн төлөвлөлт дээр ерөөсө харагдахгүй юм байлээ. Тэгээ сайдын мэдээллээс харахад нийгмийн халамжийн дэмжлэг туслалцаа ер нь зайлшгүй шаарлалтаа өрхөд амьдарч байгаа 460,344 хүүхэд буюу нийт хүүхдийн 35.4% байна. За энэ бол маш том тоо. Энэ дөр бол ерөөсөө л цогц арга хэмжээ авахгүй бол болохгүй гэдгийг бол илтгэж байгаа тоо. Тэгээ сая эмгтэй гишүүд бас нэлээ хэлж ийн л да. Ер нь бол гишүүд бас хамтарч байгаа 2021 оны 3 дугаар сард энэ хүүхэд хамгааллын хууль дэмжлэг өөрчлөлт оруулах бас энэ хуулийг бол өргөн барьсан байж байгаа. За өнөөдөр бол хилцүүлэгдэж эхлэхгүй байгаа нь бол үнэн. А гэхдээ миний одоо ойлгож байгаа бол энэ дан ганц хууль эрх зүйн орчныг сайжруулсаас энэ бүх одоо зүйл бол арилж алга болохгүй. Хууль хэрэгжтэйг энэ төрлийн холбогдох байгууллагууд бол ажилдаа бас эзэн болж ажиллах ёстой. За тийм ч учраас юм Сэлэнгэ аймагт улсын хэмжээнд ер нь анх удаа гэж байгаа шүү. Анх удаа. Энэ хүүхэд хамгааллын хөгжлийн сургалтын төв, за мөн одоо нөхөн сэргийн хүүхэд хамгааллын төвийг бол би цогц байдлаар шийдэхээр одоо бас санаачлаг гаргаж улсын төсөвтөөр оруулаад уул нь энэ жил ашиглалтанд орох байлаа. Барилга нь бол баригдсан. А гэтэл төсвийн төлөвлөлтийн одоо ийж бүрэн хийгээгүйгээс хойшлогдох байдал үүсэт байгаа. Энэ дэр булган туяа сайд одоо анхаарах хэрэгтэй. Энэ бол улсын хэмжээнд анх удаа Сэлэнгэ аймагт хийгдэж байгаа төсөл шүү. Тэгээ энэ сангийн яам холбогдох шашатны төрийн байгууллагууд бол ингэж одоо хүүхдийн төлөөх ажилд хаан хандаж болохгүй. Ийм сэтгэлгүй одоо байж бол болохгүй. За сая бол инх хоёр гишүүн инх хоёр сайд энд байсан. Сая миний хэлсэн тэр авилгын эсрэг гэмт хэргийн улмаас төрд учирсан энэ хохирлын хоёр их найд дээр бол бас одоо энэ хүүхдэд зарцуулах тал дээр бас анхаарлаа хандуулах зүйтэй байхаа болгонтой сайда. За дараагийн нэг асуудал нь бол энэ хүний мөн чанар сая тэр ёс суртахуун ёс зүйн хэмжээ алдагдсанаас болоод одоо энэ нийгэм гэр бүлийн бол энэ хүүхдийн эрхийн асуудал бол маш одоо ноцтой эмзэг асуудал болж хувирж байна. Тэгэхээр энэ засгийн газар за тэр дундаа бол боловсролын яамнаас бол энэ хамглан сайд бол 1000 сэтгэл зүйч бэлтгэсэн одоо мэдээлэл бол маш одоо сайн үзүүлэлт байгаа гэж бол миний хувьд үзэж байгаа. Ер нь энэ сэтгэл зүйчийг ер нь энэ анх шатандаа баг хороо сумдтаа за ядаж булган туяа сайдаа сумд ядаж хоёр сэтгэл зүйч бэлтгэх ажил бол маш чухал шүү. Сая хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай бас хамтраад манай Сэлэнгэ аймагт бол бас бид нар сэтгэл зүйч бэлтгэх одоо энэ сургалтуудыг бол хамтарсан багд бол хийсэн байж байгаа.